3400 төвшөөрөл одоо тийм өгсөн сураг байгаа. А тэрийг бол бид мэдэхгүй байгаа хэдий өглөө. А гэтэл энэ дээр бас завсарна. Энэ дуур агаад одоо зарим нь Канада, зарим нь ингэж өөрчлөнөө хийгээд одоо хідэн одоо байгаа нь мэдэхгүй. А зүгээр энэ хураагц усуудаас ямар үнээр авсан бэ гэхээр бол эдгээр одоо 15,000-аар худалдаж авсан. Тэгээ энэ усууд дээр одоо бас ямар нэг хариуцлага тооцох нөхцөлгүй. Үнэхээр одоо худалдаж авахын бид харж байгаагүй 15,000-аар худалдаж авсан гэж яриад байгаа.